Өдөр өгнө миний тусламж ханаас надад ирэх вэ? Тэнгэр гол газар хатуу уюудэ би сөхрөн суугаа зөвхөн эзний хүлээ миний тусламж тэнгэр газрыг бүтээгч арслан хуурга амба үнэн зам зөвхөн эзнээс ирнэ миний тусламж тэнгэр газрыг бүтээгч арслан хуурга амба үнэн зам зөвхөн эзнээс ирнэ миний тусламж ханаас надад ирэх вэ? Тэнгэр гол газар хатуу уюудэ би сөхрөн суугаа зөвхөн эзний хүлээ миний тусламж тэнгэр газрыг бүтээгч арслан хуурга амба үнэн зам зөвхөн эзнээс ирнэ миний тусламж тэнгэр газрыг бүтээгч арслан хуурга амба үнэн зам зөвхөн эзнээс ирнэ Үрэглэхгүй Цахим хамгаалдаг үрэглэхгүй Цахим хамгаалдаг тэнгэр газрыг бүтээгч арслан хуурга амба үнэн зам зөвхөн эзнээс ирнэ миний тусламж тэнгэр газрыг бүтээгч арслан хуурга амба үнэн зам зөвхөн эзнээс ирнэ
Гэртэ бүжиглэндөө гадаж баяр хөрөөр дүрээ бүх хүмүүс гэмшин залбирхаа зүбсэн Есүс зүгдөө сонсож Тэнгэрийн усаас үндэстэн бидний магтандуу гэртэ бүгд бүжиглэндуулан гадаж баяр хөрөөр дүрээ бүх хүмүүс гэмшин залбирхаа зүбсэн Есүс зүгдөө Holy Meles, Argurte, Orgugdogme, Tasonsoj, Tingring usas, Undusten, Bitni maktendo, Holy Meles, Argurte, Orgugdogme, Tasonsoj, Tingring usas, Undusten, Bitni maktandoo
өршөөгцөн таны өмнө зөв тариун болсон амиан өргөн авралыг та төлсөн Есүс бүхнээ танд өргөв таны өмнө өршөөгцөн таны өмнө зөв тариун болсон амиан өргөн авралыг та төлсөн Есүс бүхнээ танд өргөв зүрхэн дотроо таныг дэв зүрхэнтэй хамталхаа заавал мэн өмнө залбирч сүгдөө агуу эзэн талархъя Халелуя Халелуя Есүс бүхнээ танд өргөв зүрхэнтэй хамталхаа зүрх замд тантай хамталхаа заавал мэн өмнө залбирч сүгдөө агуу эзэнд талархъя зүрхэн дотроо таныг дэв зөв замд тантай хамталхаа заавал мэн өмнө залбирч сүгдөө агуу эзэнд талархъя Халелуя Халелуя Халелуя
Христийн шинэ жил эхлээд хамтдаа бусдад нөлөөлж, бусдын амьдралыг хувьсган өөрчлөх тухай бид үзэж эхэлсэн, хамтдаа сурч эхэлсэн байна. Энэ бусдад нөлөөлдөх хүнийг ямар хүн гэж хэлдэг вэ? Удирдагч, нөлөөлөгч, хувьсган өөрчлөгч гэж хэлж байна. Тэгэхээр өнөөдөр би та нарт үргэлжлүүлээд удирдагч хүнд байдаг итгэл үнэмшлийн талаар би та нартай хаваалцахыг хүсэж байна. Тэгээ надад байгаа хамгийн сайн гарын авлага бол Бурхны үг байна. Би та нартай өөр удирдлагын гарын авлага өөр номнуудаас биш, харин Библиэс удирдлагын талаар чухал зарчмуудаас би суралцахыг хүсэж байна. Гэтэ би таны нэг зүйлийг зөвөр ойлгосоо гэж хүсэж байна. Библи бол удирдлагын гарын авлага ерөөсөө биш үү? Библи бол менежментийн гарын авлага ерөөсөө биш. Энэ бол Бурхны үг. Хүн төрлөختнийг аврах Бурхны агуу төлөвлөгөө ичлэгдсэн гайхалтай ном бол Библи. Тэрнээс Библи бол удирдлагын ном биш үү? Тийм учраас бид Библиэс удирдагчийн тухай, удирдлагын арга барил, мөн чанар, зарчмуудын талаас судлахдаа бид маш болгоомжтой хандах ёстой гэсэн үг тийм үү? Өөрөөр хэлбэл Библийн энэ тэндээс нэг ишлэгийг аваад энэ бол удирдлагын тухай гэж бид нар томьёолж болохгүй гэсэн үг. Библи яг үүний тухай бичигдсэн ном биш учраас харин Библиэд удирдлагын талаар удирдагч хүний тухай маш олон зүйлийг, олон чухал зарчмуудыг Библи агуулсан ном. Мөн үү? Тийм учраас бүгдээ хамтдаа ялангуяа Библиэд удирдлагын талаар өгүүлсэн 1-р Тимот, 2-р Тимот, Титэд бичсэн загтлууд. Тэгэхээр бид нар энэ жил бидний судлах ёстой Библийн чухал номууд гэсэн. Яг л бид удирдлагын талаар суралцах гэж байгаа. Бусдад нөлөөлж, бусдын амьдралыг хувьсгаж байхын тулд би яах ёстой вэ? Би хэрхэн амьдрах ёстой гэдэг талаар суралцахын тулд бид 1-р Тимот, 2-р Тимот, Тит гэсэн номуудаас сурна. Тэгэхээр эхний ээлжинд 1-р Тимот номыг эхлүүлж гэнэ гэсэн. Тэгээ өнөөдөр би та нартай Библийн шинэ гэрээний Паулийн бичсэн 13 загтлын нэг болох 1-р Тимотод хаягдсан энэ загтлыг эхлүүлэхийг хүсэж байна. Бүгдээ хамтдаа 1-р Тимот 1-1-ээс 11-р ишлэгийг хамтдаа уншия. Бидний аврагч Бурхан ба бидний Найдвар Христ Есүсийн тушаалаар Христ Есүсийн элч болсон Паул би итгэл доторх миний жинхэнэ хүүхэд Тимотод эцэг Бурхан ба бидний эзэн Христ Есүсээс нэгүсэл, өршөөл, амар амгалан байг. Би Македон руу явахдаа Эфес үлдээч гэж чамаас гуйсан нь өөр сургаал заахгүй байхыг чи зарим хүмүүст зааварлах, мөн итгэлээр Бурханд үйлчлэхийн оронд маргаанд хүрэгдэг домгууд болон үл төгсөх өгийн бичгүүдэд анхаарлаа хандуулахгүй байхыг чамаар зааварлуулах гэсэн хэрэг юм. Энэ зааварчилгааны зорилго нь цэвэр зүрх, сайн мэс чанар хийгээд хувиршгүй итгэлийн хайр юм. Зарим нь эдгээрээс нясаж дэмий чалчаанд хэлбийжээ. Тэд хуулийн багш байхыг хүсдэгч юу хэлж, юу баталж байгаагаач ойлгодгүй аж. Хэн нэгэн ёсоор нь хэрэглэвэл хууль нь сайн гэдгийг бид мэднэ. Хууль нь зөв хүнд бус. Харин хуульгүй, тэрслүү, сүсэг бишрэлгүй, нүгэлтнүүд, ариун бус болон бузар, эцэг эхээ, хороогчд, халуурчд, садарлагчд, ижил хүүстэнтэйгээ явуулдагчд, хүн хулгайлагчд, худалчууд, тангаргаасаа нэцэгчд болон эрүүл сургаалыг эсэргүүцгэж бүхэнд зориулэгджээ. Энэ нь надад даалгагдсан ивэлт Бурхны алдрын сайн мэдээний дагуу юм аа гэж хэлсэн. Амен. Бүгдээ хамтдаа товч хийсний үгийн төлөө залбирая. Эзэн минь та 1-р Тимот номын энэ судлаар та надад өөрийгөө дахин шинээр илчилж таниулж өгөөч. Энэ бичигдсэн үгийг би зөвхөн чихэндээ биш, харин зүрхнийхээ сонсголд би хүлээж авмаар байна гэж бүгдээ хамт залбирцгаая. Хайртай эзэн минь та Элч Паулаар дамжуулан та залуу удирдагч Тимотод хандан та өөрийн үг сургаалыг айлтсан энэ тэмдэглэл таны ариун үгс өнөөдөр бидний өмнө байна. Бид таны үгийг нээгээд тэртээ 2000 гаруй жилийн тэртээ таны зарц үйлчлэгчийн таны чуулганыг байгуулахын төлөө зорж тэмүүлж байсан тэр зүрх сэтгэл, хараа, хүсэл тэмүүлэл тэр төсвөр төвчээрийг бид энэ үгсээ суралцахыг хүсэж байна. Ариун сүнсээ та ятгах өгөөч. Та мөхөс миний амийг ашиглаад өнөөдөр чуулганд хандан эх 7 хоногудад та чуулганд хандан тавгаа айлдаач. Таны үгийг сонсох чихтэй сонсох болтугай. Таны үгийг үгэнд чуулганд дуулууртай хандах болтугай. Их эзэн минь таны үгэнд хариу үйлдэх болтугай. Эзэн минь үйлстэй тэр итгэлээр чуулган амьдрах болтугай. Бид Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За тэгэхээр өнөөдөр бид шинээр Библийн нэг номыг эхлүүлж хамтдаа
суралцах гэж байгаа учраас энэ номын талаар би та нартай товчхон танилцуулга би хийхийг хүсэж байна. Тэгэхээр өнөөдрийн эхний оршил энэ номлол богинохон байна. Бас Библийн яг миний сайн уншсан 11 ишлэлийг бүхэлд нь дэлгэрэнгүй би тайлбарлахгүй. Өнөөдөр би зөвхөн 1, 2 дугаар ишлэлээр төвлөрч би та нартай эзнийг хуваалцсан. Тэгэхээр дараагийн 7 хоногудад яах нь бид нар баг багаар нь Библийн хэсэг болгонуудыг анхааралтайгаар нухацтайгаар ажиглаад хамтдаа эзний үгээс судлал хийнэ гэсэн үг. Тэгэхээр 1-р Тимоти 1-ээс 11-р ишлэл бол бид нар ойрын хэдэн 7 хоногт хамтдаа суралцах үннүүд байна. Тэгээ өнөөдөр би зөвхөн 1, 2 дугаар ишлэлээр төвлөрнө гэсэн. Тэгэхээр би гол хэсэг рүү очихоос өмнө тэгээ Тимот номын талаар би хэлье. Тэгээ 1-р Тимотод хаягуулж бичиж байгаа энэ загтал бол манай тоолын 64 онд бичигдсэн. Тийм 1-р Тимотийн загтал бол 64 онд бичигдсэн. 2-р Тимот бол 67 орчим бичигдсэн гэж үздэг. Өөрөөр Илч Паулийн амьдралынхаа сүүлчийн өдөр Ромын шоронгоос бичсэн загтлуудын нэг ба. Тэгэхээр 1-р Тимот Титэд бичсэн загтал, 2-р Тимот энэ 3 ном бол пастрын загтал гэж хаяглагддаг. Гэхдээ 2-р Тимот ном бол илүү их ховчилсан байдлаар удирдагч хүнд залуу дараагийнхаа залгамж халаа болсон залуу удирдагчид хандан бичиж байгаа илүү хувийн шин чанартай зүйлсийг өгүүлсэн загтал гэж судлаач нар үздэг байгаа. Тэгэхээр 1-р Тимот Титийн загтал бол илүү пастрын загтал, тийм үү? Харин 2-р Тимот ном бол илүү ховчилсан ийм загтал байна. Бидний өнөөдрийн судалж эхлэж байгаа 1-р Тимот энэ номын гол сэдвийг хэлж өгөөч гэвэл энэ номын гол сэдв бол итгэлийн сайн тэмцлэр тэмцэх тухай гол сэдвийн хөндөгдөж байгаа гэсэн. Өдөр намайг дагаад хэлэх итгэлийн сайн тэмцлэр тэмцэж. Өөрөөр хэлбэл бидэнд байгаа тэр аврал итгэл Христ гэж хүмүүсийн бидний итгэн үнэмшиж байгаа тэр итгэл үнэмшлээ хэрхэн сахих тухай, хамгаалах тухай, түүнийг буруу гаж сургаалын нөлөөнд автуулахгүй цэврээр нь хадгалах тухай маш олон сургамжийг Илч Паул хөгшин настай үйлчлээд дуусгаж байгаа энэ хүн дараагийнхаа үед залгамжлан харуулж хэлж байгаа нь үгс. Тэгэхээр итгэлийн сайн тэмцлэр тэмцэх гэдэг бол энэ номын гол сэдв. Мөн дотор нь хэд хэдэн дэд сэдвүүд гарч ирдэг. Өөрөөр хэлбэл бид нар дахиад дотор нь нарийн анхааралтай ажиглах олон дэд сэдвүүд байгаа. Жишээлбэл худал сургаалыг эсэргүүцэх тухай, тийм үү? Буруу сургаалыг эсэргүүцэх тухай, Бурхны үгийг зөрчсөн, үгэн дээр нэмсэн эсвэл хассан аж буруу сургаалыг таних тухай, үнийг эсэргүүцэж амьдрах тухай эсвүүд гарч байгаа. Мөн чуулганы амьдрал, мөн чуулганы үйлчлэлтэй холбоотой эсвүүдийг Паул Тимотед загсан байна. Мөн хуурамч багш нарыг таньж эсэргүүцэх тухай, тийм үү? Худал энэ бас худал сургаалтай холбоотой хуурамч багш нар байдаг тухай. Хоньны альс нөмөрсөн чоннууд чуулган дотор шургалдаг тухай. Тэгээд тэд Бурхны үгээс гадуур өөр зүйлсийг чуулган дэлгэрүүлдэг тухай энд ярьсан. Тэгэхээр бид үүнээс болгоомжлох тухай ярьсан. Мөн Бурхны эр хүн байх тухай. Бурхны хүсэж байгаа эр хүн, Бурхны хүсэж байгаа тэр хүн бурханлаг эрхтэй, бурханлаг эмхтэй ямар хүн байх ёстой гэдэг талаар Паул Тимотед маш тодорхой зааврыг хэлж өгсөн. Тэгэхээр хизээ бичигдсэн гэсэн бэ 1-р Тимот ном 64 манай тоолны 64 он. Илч Паул нас урахаас өмнө магадгүй 2-3 жилийн өмнө энэ номыг бичсэн болов. Түүний амьдралын нэлээд төгсгөл хэсэгт энэ зүйл болж байгаа. Би танараас асууя. Өнөөдөр хэдийгээр Тимотед гэж хаягдсан энэ загтлыг бид суралцж эхлэж байгаа ч гэсэн хамгийн оршилын хэсэг дээр би гарцаа байхгүй бид Илч Паулын тухай би таныг тодорхой зүйлийг мэддэг байгаас гэж хүсэж байгаа. Тэгэхээр Паул яг гэвэл энэ номыг хаяглаж бичиж байгаа нэгэн бол Бурхны зарц үйлчлэгч Паул байгаа. Бурханлаг амьдралаар амьдарсан, сайн тэмцлэр тэмцсэн, замаас дуусгасан, итгэлээ сахисан тэр хүний үгс ба. Тэгэхээр энэ хүний талаар бид эхлээд нэлээд тодруулж сайн суралцмаар байна. Өнөөдөр хэн нэгэн манлайлагч хүнийг, удирдагч хүнийг ажлын талбарт тийм үү, карьерт, тийм ажлын байранд тодорхойлж авъя гэвэл өнөөдөр хүмүүс ямар шалгууруудыг тавих вэ? За би танаас асууя. Та өөрийнхөө байгууллагын, өөрийнхөө одоо бизнесийн юм уу? Та өөрийнхөө ажлын босс нь гэж бодъё тийм. За та босс байна. Тэгвэл та тодорхой маш хариуцлагатай ажилд удирдлагын байр суурьнд хэн нэгэн хүнийг шалгаруулж авахдаа та ямар шалгуурууд тавих вэ? Тэр хүний ажил үүргийн тодорхойлт нь яг ямар байх вэ?
За надтай бүгд хуваалцгаа, чуулган надтай ярилцгаа. Итгэмжтэй, тууштай, даруу. За. Та нар дандаа зан чанарын шалгуурууд хэлж байна шүү дээ. Дандаа итгэгчд учраас дандаа нөгөө Библийг сайн сурцсан учраас айгүй мундаг хариулдаг байна. Би та нарыг урдаас нь шууд англи хэлтэй, компьютер дээр мундаг ажилладаг. Ийм шалгуурууд хэлэх бол гэсэн чинь та нар аль хэдийн нөгөө айгүй мундаг итгэгч нар учраас дандаа зөв хариулдаг байна. Өнөөдөр ихэнх томоохон тийм үү төсөл дээр, хөтөлбөр дээр, томоохон удирдлагын байр суурьнд хэрвээ ажилтныг шалгаруулж авахдаа дөнгөж сая та нарын ярьсан шиг энэ шалгууруудыг ерөөсөө бичдэг байгаа тийм үү? Үнэнч, даруу, шуудраг, тууштай, итгэмжтэй гэдэг үгсийг та нар бараг харахгүй. Харин юу гэж харах вэ? Та гадаадын ихтэй сургууль төгссөн, та магистрээс дэш дипломтой тийм үү? Багаар ажиллах чадвартай, маш олон скиллүүдийг дурдсан тийм, маш олон чадваруудыг дурдсан. Тэ олон хүнийг өөртөө татах тэ каризматай, мундаг лектор байх хэвээр, мундаг ярьдаг байх хэвээр. Харин өнөөдөр тэгвэл чуулганыг босгоолцох, чуулган туслах, чуулганы удирдагч нар тэр хүмүүсийн ажил үүргийн тодорхойлолт нь ямар байх вэ? Бүгд хамтдаа нэг хүний ажил үүргийн тодорхойлтыг харъя. Энэ бол бидний өнөөдрийн Тимот номыг бичсэн хүн. Бурхны зарц Паулийн тэр үйлчлэлдээ яаж үйлчилж байсан тухай түүний ажил үүргийн тодорхойлолт. Бүгд хамт харъя. 2 дугаар Коринт 11 дугаар бүлэг 23-аас 28 дугаар эшлэл. Тэд Христийн үйлчлэгч дөө. Би ухаангүй мэт ярьж байна. Би бүрч хилүү. Зүдэл зүтгэлээрээ чилүү. Хоригдснороо чилүү бөгөөд тоо томшгүй жанчуулж үргэлж үхлийн аюулд байлаа. Юдэчүүд намайг 5 удаа 39 ташуурсан. Намайг саваагаар 3-тай жанчиж 1 удаа над руу шудуу шидцгээж байв. 3 удаа би усан онгоцны сүрэлд өртөж гүн тэнгист өдөр шөнөг өнгөрөөж байлаа. Ахин дахин аялахдаа гол усны аюул, дээрэмчдийн аюул, овог нэгтний аюул, харийнхны аюул, хот дах аюул, цөл дах аюул, тэнгис дах аюул, хуурамч ах дүүсийн дундах аюул, зүдэл зүтгэл, дараа дарамт, байнгын нойр дутал, үлдэл цангал, үргэлжийн мацаг, ноорл, нүцгэрэл, даарл хөрөлд байлаа. Энэ бүгдээс гадна би өдөр бүр бүх чуулгануудын төлөө зовних дарамтд байна. Энэ бол чуулган дуудагдсан удирдагч хүний ажил үүргийн тодорхойлдог. Өөр өгөөд. Тэр магадгүй өөр газар удирдагч гэдэг хүнийг харах юм бол маш их амжилтууд, маш олон цол, гуншин, алдар нэр дагах. Гэтэ Илч Паулыг юу дагж байгааг та харж байна. Миний та нар сануулад байгаа тэр хүмүүс бүгд эзний үйлчлэгчид муу юм уу гэж Паул мэтгэлцэж байгаа тийм. Хэрвээ тэд мэтгэлтэд үнэхээр эзний үйлчлэгчид бол тэд нар энэ үйлс нь амьдрал нь ингийн шалгуур хангасан байх ёстой гэж. Энэ ажил үүргийн хойрыг тэд давсан байх ёстой гэж. Тэгээд тэр өөрийнхөө хэлсэн. Би тэднээс илүү гэж хэлсэн. Би үйлчлэлээрээ ч илүү. Би хүртсэн дарамт зовлонгоор биш би илүү. Тийм учраас би эзний элч гэж дуудагдаж байгаамаа гэж хэлж байгаа. Эзний чуулган дотор, эзний үйлчлэл дотор удирдагч байхыг хүсдэг хүмүүс, элч байхыг хүсдэг хүмүүс, иш үзүүлэгчд байхыг хүсдэг хүмүүс. Тэдэнд тавигдах ажил үүргийн хуваар шалгуурыг Паул өөрийнхөө амьдралаар харуулсан. Эхлээд тэд ийм зүйлийг давж гарах ёстой гэж хэлж байгаа. Паулийн амьдралыг хараарай. Тэр ямар их зовлон, бэрхшээл, дарам дотор амьдарсан бэ? Сайн мэдээний төлөө Христийн элч болж үйлчлэгтэй. Тэр үхэлтэд үргэлж нүүр тулж байсан. Тийм байна уу? Тэр үргэлж хавчлага, зовлон, бэрхшээл дотор байсан. Энэ бол чуулганыг байгуулж байгаа, чуулганыг босгож байгаа, бусдыг хувьсган өөрчлөхийн төлөө яваа үндэснүүдийг тийм үү хүмүүсийн амьдралд өөрчлөлийг авчрахыг хүсэж хүлээж тэмүүлж байгаа хүний ажил үүргийн тодорхойлт. Паул бол манай тоолны өмнөх 35 оны орчим Христ рүү эргэсэн, Христэд амьдралаа зориулсан хүн ба. Одоо тэр Тимотийн загтлыг бичихдээ хэдэн онд байлаа?
64 он. Аль хэдийн Христэд итгээд Христийг дагаад 30 гаруй жилийг өнгөрөөцсөн. 35 наснд манай тоолын 35 оны үед Паул хэдэн настай байсныг бид нар сайн мэдэхгүй. Гэхдээ тэр одоо нас бол нэлээд ахмаг настай болсон, өндөр настай болсон байна. 2 дугаар Коринт номыг бичих үед түүнийг ойролцоогоор 56, 57 тэр манай тоолын 56 юм уу 57 он байсан болов уу гэж судлаач нар үздэг байна. 2 дугаар Коринт бидний энэ уншиж байгаа энэ бичээс тийм үү. Тэгэхээр даруй 1 дугаар Тимот номыг бичгээс 10 гаруй жилийн өмнөх нөхцөл байдлыг энд Паул бичиж байгаа гэсэн. Тийм үү? 2 дугаар Коринт ном 57, 58 оны үед. Тэгвэл дахиад 10 жилийн дараа 1 дугаар Тимотийн ном бичигдэж байгаа гэсэн. Тэгээ тэнд Паул дахиад бичиж байгаа. Та нар бодоорой. Энэ хүний амьдрал үйлчлэгийг. Тэр хэд хэдэн илгээлтийн аяллыг амжилттай хийж эзэнд тийм үү шинэ газар нутгуудад чуулганыг тарьж эхлүүлж үйлчилж байгаа эзэнд үйлчилсэн. Одоо амьдралынхаа сүүлчийн жилүүдийг Ромын шоронд өнгөрөөж байгаа тэр хүний дүр зураг. Паулын 2 дахь удаагийн шоронгийн нөхцөл байдлын тухайд гарч. Тэр өмнө нь илгээлтийн аялалдаа шоронд орж ирсэн. Ромын шоронд нэг удаа орж ирсэн. Харин энд 2 дахь удаага орсон. Гэхдээ 2 дахь шоронгийн энэ нөхцөл байдал эхнийхээс ондоо яагаад гэвэл тэр энэ шоронгоос амьд гарч чадахгүй гэдгийг мэдчихсэн. Тэр энэ шоронд амьдралаасаа сүүлчийн өдрүүдийг өнгөрөөнө гэдгийг алж Паул мэдчихсэн. Тэгээд тэр Тимотийн загтлыг Титэд загтлуулж. Тимотед бичсэн загтал бол Бага Азийн хойгийн чуулган болох Эфесийн чуулганд хаяалагдсан ийм загтал. Бага Азийн хойг гэж нэрлэгдэх стратегийн хувьд, газар нутгийн хувьд, тийм бүс нутгийн хувьд энэ бол маш чухал газар нутаг байсан. Тэгээд энэ бол одоогийн бидний мэдэх өнөөгийн газрын зургаар энэ бол аль газар нутаг вэ? Энэ бол Туркийн газар нутаг. Өөрөөр хэлбэл Эфесийн чуулган гэдэг Бага Азийн хойгийн Эфесийн чуулганд гэж байгаа бол энэ бол яг Турктэй холбоотой. Өнөөгийн яг Туркийн газар нутаг байна. Тухайн үед Эфес гэдэг хот тэнд байсан. Яагаад Эфесийн чуулган Тимот 2 хамаатай болчихвээ гэвэл Тимот гэдэг энэ залуу удирдагч хаана үйлчилж байсан байвал Эфесийн чуулганд үйлчилж байсан байна. Эфесийн чуулган, Бага Азийн хойгийн Эфесийн чуулганд үйлчилж. Маш хэцүү, маш сорилттой, дарамтны дунд энэ залуу удирдагч үйлчилж байсан. Түүнд урам хэрэгтэй байсан. Түүнд хизээш бүү бууж өг, хизээш бүү бууж өг, хизээш бүү бууж өг гэх тийм бурхны урам зориг өгөх түнд хэрэгтэй байсан. Тийм учраас хэн бэ? Итгэлээс сайн тэмцлэр тэмц. Чиний анханасаа итгэсэн зүйлээ баттай барь гэж хэлж байгаа энэ удирдагч юу вэ? Тимотед хамаатай байсан. Бүгдээ хамтдаа 1-р Тимотийн 3:15 дугаар ишлэлийг уншъя. Энэ бол их чухал үг. 1-р Тимотийн 3:15. Энэ бол 1-р Тимотийн загтал дотор байгаа яг сүүлчийн захаас тийм үү? Залуу удирдагчтай хандж байгаа сүүлчийн захаас бас маш чухал үг байна. Хэрвээ би саатвал хэний тухай ярьж байгаа вэ? Элч Паул өөрийнхөө тухай ярьж байгаа тийм үү? Би чам дээр дахиж очихгүй, чамайг дахиж харахгүй ч байж магадгүй гэж хэлж байгаа. Хэрвээ би саатвал үнний багна ба суур болсон амьд бурхны чуулган болох бурхны гэр бүл дотор хэрхэн бие авч явах учиртайг чи яах ёстой гэж хэлсэн. Чи мэдэх ёстой гэж хэлсэн. Бүгдээ намайг аваад мэдэх ёстой гэж. Юуг мэдэх ёстой гэж хэлсэн. Үнний багна ба суур болсон амьд бурхны чуулган болох бурхны гэр бүл дотор чи хэрхэн бие авч явах учиртайг чи мэдэх ёстой гэж хэлж. Энэ үг бол их чухал үг байгаа хта нараа. Яагаад чухал вэ гэвэл энэ бол чуулганд тийм үү? Чуулганы онол сургаал, итгэл үнэмшил, чуулганы амьдрал үүс хоёр хамтдаа яг зөв явах тухай маш чухал захаасыг энд хэлж байгаа гэсэн. Зөвхөн итгэл үнэмшил онол сургаалыг нь амьдрал практикаас нь Паул салгаад хоёр тийш нь харьцуулаагүй. Харин энэ хоёр хамтдаа явах хэрэгтэй гэдэг хэлсэн. Өөрөөр хэлбэл үнний багна тийм үү? Чуулганы үнний суурин дээр чуулган хөдлөх хэрэгтэй гэж хэлж. Тэр чуулганы тэр гэр бурхны гэр бүлийн дотор тэгээд хэрхэн бие авч явах хэрэгтэй. Та нар үнэн бас бидний амьдралын хэв маяг хоёрт холбоо байгааг Паул энд хэлсэн. Мөн үү? Тийм учраас бид юунд итгэж байгаа вэ гэдэг ах トゥ нараа яагаад би чухал вэ гэдэг
Би олон удаа сургаалаа танд хэлжсэн юм. Та юунд итгээд байгаа чинь маш чухлаа. Яагаад гэвэл энэ таны амьдралыг тодорхойлдог юм аа гэж. Таны үйлсийг тодорхойлдог юм аа гэж. Та юунд итгэж байгаа чинь чухал. Яагаад гэвэл энэ таны хэрхэн бодохыг тодорхойлно. Та юунд итгэж байгаа чинь чухал. Яагаад гэвэл тэр чинь таны хэрхэн үйлсийг тодорхойлдог учраас чухал. Тийм учраас удирдагч хүний итгэл үнэмшлийн тухай Паул Тимотед маш олон зүйлийг захиж хэлсэн. Бидний унших 1-ээс 11-р ишлэлдэр хэд хэдэн итгэл үнэмшилтэй холбоотой чухал үннүүдийг Паул хэлсэн. Харин өнөөдөр би та нартай зөвхөн нэгийг л хуваалцахыг хүсэж байна. 1-2 дугаар ишлэлээс. Өөрөөр хэлбэл энэ бол бид өөрийнхөө авралт баттай итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Өдөр намайг дагаад хэлв. Би өөрийнхөө авралт баттай итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Би хэд хэдэн үннийг мэдэх ёстой гэдэг талаар ярих ёстой тийм. Өөрөөр хэлбэл итгэл үнэмшлийн талаар ярина гэсэн харин эхнийх нь өнөөдөр зөвхөн ганцхан зүйлийг бид анхаардаг хаалцах байна. 1-2 дугаар ишлэл дээр. Юу гэж хэлсэн бүгд 1-2 дугаар ишлэлийг дахиад харъя. 1-р Тимот 1-2. Бидний аврагч Бурхан ба бидний Найдвар Христ Есүсийн тушаалаар Христ Есүсийн элч болсон Паул би итгэл доторх миний жинхэнэ хүүхэд Тимотед эцэг Бурхан ба бидний эзэн Христ Есүсээс нэгүсэл өршөөл амар амгалан байгаа гэж хэлсэн. Өөрийн авралдаа бат байх итгэл үнэмшил. Энэ бол удирдагч хүн, бусдад нөлөөлөгч хүн бидний хувьд нэн тэргуунд бид өөрсдөө анхаарах ёстой нэг чухал зүйл. Хэрэв та өөрийнхөө аврал бат биш бол та яаж бусдыг итгэл рүү дагуулж чадах вэ? Хэрэв та өөрийнхөө авралд эргэлздэг бол яаж бусдыг эзний аврал руу чиглүүлж дагуулж чадах вэ? Зааж сургамжилж чадах вэ? Тийм үү? Танаас өөрөөс ч эхэлнэ. Хамгийн ихний зүйл элч Паулд байсан итгэл үнэмшлийг та хараа. Юу гэж хэлсэн? Бидний аврагч Бурхан гэж хэлж байгаа. Бас бидний Найдвар Есүс Христ юм а гэж хэлсэн. Паулын бид нар Тимотед хандсан загтлыг мэдээг бид нар нэг энгийнээр дүгнж үзвэл тэр Тимотед чи юунд итгэсэн? Чиний итгэж байгаа зүйл чинь маш чухал юм шүү. Чи юунд итгэсэн дээрээ байгаарай. Энэ чиний амьдралд чиний үйлсэд хамаатай. Чиний итгэлээ тавьсан энэ үнэн бол хизээч өөрчлөгдөшгүй, хизээч хууршгүй үнэн юм а гэдэг талаар загч байгаа гэсэн. Чиний итгэл үнэмшил чиний хэрхэн бодохыг бас чиний хэрхэн амьдрахыг чинь тодорхойлно гэж сануулж байна. Бид Паулын амьдралыг харах юм бол Паул анх Саул байсан тийм үү? Бид нар Үйлс номын 9-р бүлгийг унших юм бол Паул анхнаасаа мундаг итгэлийн хүн байгаагүй бид нар мэднэ тийм үү? Тэр Бурхныг сайн мэдээг эсэргүүцэгч нэгэн байсан. Тэр чуулганыг хавчигч нэгэн байсан. Чуулганыг доромжлагч нэгэн байсан. Үйлс номын 9-р бүлгийг унших юм бол та энэ хэн бэ гэж гайхаж шоконд ормоор тэр дүрдэрхийг та харна тийм үү? Харин Үйлс номын яадаг вэ 9-р бүлэгт Паул Дамаскын замд түүний хавчиж байгаа Есүстэй уулздаг. Тэр Дамаскын замдах учрал түүний амьдралыг орвонгоор нэрвүүлсэн. Тэгээд бид нар Үйлс номын 13 дугаар бүлгийг харах юм бол Саул харь үндэстнүүдэд үйлчлэлийн ажлыг эхлүүлж байгаа. Тийм харь үндэстэнд сайн мэдээг номлож байгаа Паулын амьдралыг бид нар харж эхэлнэ. 9 дугаар бүлгээс 13 дугаар бүлэг хоёрын хооронд Паулын нэр өөрчлөгдсөн байдаг. Хэн болсон бэ? Паул гэдэг нэртэй болсон. Хувьсан өөрчлөлт бий болсон. Хувьсан өөрчлөлт. Бүдэр намайг хайраар хувьсах гэж хэлв. Энэ юу вэ? Бидний энэ жилийн гол сэдвээр хайраар хувьс. Паулын амьдралд хувьсхан өөрчлөлт бий болсон. Тэр явж исэн чиглэлээс яг эсрэг зүг рүү явсан. Тэр бүр нэр нь хүртэл солигдсон. Эрдэмтэд тэр түүний нэр яагаад 9 дугаар бүлгээс 13 дугаар бүлгийн хооронд гэв гинтхэн Саул гэж хэлсэн Паул болчихоо гэдэг дээр эрдэмтэд гайхдаг, хариулт өгч чаддаг. Хэд хэдэн таамаглал байдаг. Жишээлбэл нэг нь Паулын нэр тийм үү Паул гэдэг нэрийн утга болохоор баг, жижиг, даруу гэсэн утгатай үг. Тийм учраас нэртэй нь холбоотойгоор Паул баг, жижиг, даруу гэдэг нэрийг сонгосон болов уу гэж. Бас өөр нэг төрлийн тайлбар нь болохоор юу гэж хэлдэг вэ гэвэл
1-р Коринтын 15 дугаар бүлэг дээр Илч Паул өөрийгөө би Христийн элч нарын дотроос хамгийн би өчүүхрэн багнаа гэж хэлсэн байдаг. Мөн үү? Би Христийн элч нартай би анхны оригинал 12 дагалдагчтай харьцуул би тэдний хувьд өчүүхэн нэ гэж өөрийгөө хэлсэн. Тэгэхээр энэ таамаглаас энэ түүний итгэл үнэмшлээс нь хүмүүс юу гэж Библийн багш нар юу гэж үздэг вэ гэвэл Паул магадгүй өөрийгөө Христтэй учирч Христийн даруй байдлыг амьдралдаа харсан учраас тэр өөрөө их бардам хүн байсан учраас тийм үү маш их бардам онгороо ихэрхүү фарисей байсан учраас хуулийн багш байсан учраас тийм үү өөрийгөө даруй болгохын тулд үргэлж үүнийг сануулахын тулд Христийн даруй байдлыг сануулахын тулд өөрийгөө нэрийг Паул болгож энэ нэрийг авсан гэж үздэг. Баг жижиг даруй гэсэн утгатай үг тийм үү Паул. Өөр нэг зөнхөлж байгаа нэлээд олон багш нар тайлбарладаг. Өөрөөр хэлбэл нэлээд их судлаачны хувьд энэ байж магадгүй гэсэн таамаглал нь юу вэ гэвэл Паулын нэртэй холбоотой. Паул нэр солигдсонтой холбоотой тийм. Бид нар Үйлс номын 13 дугаар бүлгийн 7 дугаар ишлэгийг харах юм бол тэнд хамгийн анхны элч Паулын харь үндэстэнд хийсэн илгээлтийн аяллаар хамгийн анх харь үндэстнээс Христээр ирсэн итгэлд ирсэн нэг хүний нэр гардаг. Тэр хүний нэрийг Сэргэ Паул гэдэг. Үйлс номын 13-ын 7 дугаар ишлэгийг та дараа нь уншиж үзээрэй. Бид нарт одоо цаг байхгүй байна. Тэнд юу гэж хэлсэн бэ гэвэл нэгэн ухаалаг ир тэр нутагт байсан гэж хэлсэн. Түүний нэрийг Сэргэ Паул гэж хэлсэн. Мөн Паул бидний уншсан 1-2 дугаар ишлэлээр бид нар анхаарах нь Паул өөрийгөө юу гэж хэлсэн? Христ Есүсийн тушаалаар би Христ Есүсийн юу болсон гэж хэлсэн бэ? Илч болсон гэж хэлсэн. Паул энд өөрийгөө зарц гэж хэлээг байгаа. Энд илч гэж хэлсэн ба. Зарим загталтаа Паул өөрийгөө зарц гэж хэлдэг тийм. Харин энэ загтал дээр тэр өөрийгөө илч гэж хэлсэн. Энэ бол бас чухал ба. Илч гэдэг энэ үг бол илгээгдсэн, томилогдсон нэгэн, илгээгдсэн нэгэн гэсэн утгатай үг. Илч гэдэг нь илгээгдсэн нэгэн гэсэн утга. Тэгэхээр илч гэдэг үгийг бид нар тодорхой утга бас ерөнхий утга хоёроор нь ингэж салгаж ойлгох хэрэгтэй гэсэн. Хэрвээ бид энэ хоёр утгыг яг ганцхан утгаар нь ойлгох юм бол бид нар нэг төөрөгдөлд хүрнэ. Өөрөөр хэлбэл ямар төөрөгдөлд хүрээгвэл би яг элч Паултай адилхан элч байж чадна гэсэн төөрөгдөл. Эсвэл би яг Яаков, Йохан тийм үү? Петертэй адилхан элч байж чадна гэсэн төөрөгдөлд чуулган итгэгчид бид нар орох боломжтой гэсэн. Тийм учраас элч гэдэг үгийн тодорхой ерөнхий утга хоёрыг бид нар салгаж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр тодорхой утга нь юу вэ? Тодорхой утга гэдэг нь бол яг элч гэдгийг тодорхойлж байгаа буюу Есүс Христтэй анханасаа хамт байсан, амьдарч үрдсэн, Есүсийн яг сургаалыг нь сонсч байсан оригинал анхны 12 дагалдагчийг элч гэж тодорхойлж байгаа. Мөн үү? Яг Есүстэй хамт байсан. Манай тоолын 1-р зуунд Есүс үйлчлэл хийж байхад яг хамт иргэдэн байсан. Түүгээр томилогдсон, тийм үү? Чуулганы суурь болж томилогдсон элчийн тухай ярьж байгаа гэсэн. Тийм үү? Энэ бол элч гэдэг нь яг тодорхойлж байгаа утга санаа гэсэн. Тэд Есүсийн сургаалыг сонссон, Есүсийн үйлчлэлийг харсан, Есүсийн загламаа дээр нас орохыг тэд харсан, тэд Христийн амьдлыг харсан, Тэнгэрт одохыг харсан хүмүүс гэсэн. Мөн үү? Энэ бол яг нүдэн гэрчнэр. Энэ хүмүүс бол маш онцгой, байр суурьтай элчнэр. Мөн дараа нь энэ элч гэдэг нэр томьёо 12 элчээс хэн рүү шилжиж цааш нь чуулганы түүхэнд харах юм бол шилжиж байгаа гэвэл энэ элч гэдэг үг Есүсийн ах トゥ нарт тийм үү цусан хагас цусан төрлийн ах トゥ нар болох жишээл Юда, Яаков тэднийг Библиэлд элч гэж дуудсан. Элч, илгээгдсэн ингэж дуудсан. Тэдний хувьд мөн энэ болцлыг шалгуурыг хангаж байгаа. Яагаад гэвэл тэд Есүстэй хамт байсан хүмүүс. Тэгээд дараагаар нь дахиад дараагийн элч гэдэг үг хэн рүү шилжиж дараагийн орж ирж байгааг бол одоо 1-р Коринтын 15 дугаар бүлгээс жишээл бид нар харах юм бол Паул өөрийгөө би элч нарын дотроос хамгийн жижигхэн өчүүхэн элч нь байна гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл элч гэдэг нэр томьёо Паул руу шилжиж ирж байгаа. Яагаад? Паул энэ шалгуурууд байна уу? Тэр яг оригинал 12 дагалдагчийн нэг биш байсан ч гэсэн тэр харь үндэстэн сайн мэдэгд бол тийм үү? Номлуулахаар бурхан энэ хүнийг сонгосон. Түүнтэй бүр өөрөө Христ өөрөө уулзсан ба тийм үү? Түүнийг Дамаскын замд Есүс өөрөө харагдсан ба. Тийм учраас Есүсийг нүдэрээ харсан тэр онцгой хувь тавилан энэ элчэд оногдож байгаа учраас тэр өөрийгөө элч гэж дуудах
Бүрэн эрх мэдэлтэй, зохимжтой. Тэгвэл 21-р зуунд өөрийгөө элч гэж хэлээд байгаа хүмүүсийн хувьд асуудал байна уу? Тэд элч гэдгийн ерөнхий утгыг нь анзаарахгүйгээр тодорхойлж байгаа утгыг нь өөртөө авч байгаа. Тийм учраас би яагаад энэ төөрөгдөл зүйлээс болгоомжлоорой гэж хэлж байгаа нь энэ байна. Хэрвээ өнөөдөр та нар янз бүрийн би элч байна гэж хэлж байгаа хүмүүстэй уулзах юм бол та асуулт тавих хэрэгтэй гэсэн үг тийм. Та шалгах хэрэгтэй гэсэн. Хэдэн жилийн өмнө манай чуулган дээр нэг хүн ирээд надад өөрийгөө би Бурхны элч байна гэж хэлсэн. Тэгээ миний нэр Библиэл дээр байгаа. Би бол Есүс Христтэй уулз Есүс намайг томилсон. Би бол элч байна гэж хэлсэн. Харин тэр үед би Бурхны үгийг сануулсан. Библи гаргаж ирээд түүнд тайлбарлаж өгсөн. Тэгээ тэр хүн миний үгийг хүлээж авахгүй яваад өгсөн. Ийм хүмүүс байдаг. Өнөөдөр өөрийгөө элч гэж нэрлээ тийм үү? Миний хэлж байгаа үгийг чи сонсох ёстой, танай чуулган сонсох ёстой, танай чуулганд би үг дамжуулахаар ирлээ гэж хэлдэг хүмүүс байна. Болгоомжтой байх ёстой гэсэн. Амен уу? Тэгэхээр элч гэдэг нь илгээгдсэн нэгэн гэсэн утгатай. Харин тодорхойлж байгаа элч гэдэг үг нь анхнаас Есүстэй хамт байсан тэр элчнэрт хамаатай. Харин илгээгдсэн нэгэн буюу сайн мэдээг тунхаглахаар бид үндэснүүд рүү явж байгаа илгээлтийн эзэн байх тухай, тийм илгээлтийн ажил хийх тухай илгээгж байгаа гэдэг утгаар ерөнхий утгаар нь авбал бид бүгдээрээ илгээлтийн эзэд мөн, бүгдээрээ илгээгдсэн элчнэр мөн, тийм үү? Тэгэхээр нэг осондоо бид нар том үсэг нь бидэнд хамаатай биш, харин жижиг үсэг нь бидэнд хамаатай гэж ойлгох ёстой гэсэн үг мөн үү? Амен үү? Тийм учраас бид нар ерөнхий утгаар нь ойлгоод сайн мэдээг Христийг мэдгүй хүмүүст хүргэж дамжуулж байгаа тэр элчийн үүрэг нь бидэнд байгаа. Өөрөөр үүрэг даалгавар функцтэй холбоотой нь бидэнд харин тодорхойлж байгаа бүр тийм үү байр суурь элчийн офистой холбоотой зүйл нь тэр анхны элчнэрт байгаа гэж бид нар ойлгох хэрэгтэй. Амен үү? Тэгээ энэ ялгаа загийг ойлгохгүй бол буруу тайлбарладаг багш нар байдаг. Тийм учраас дараагаар нь тийм багш нарын нөлөөнөөс болоод хүмүүс өөрсдөө би бол элч гэж зарладаг. Би бол элч гэж зарладаг. Над дээр хүмүүс ирээд би элч гэж хэлвэл би урдаас нь асуух шалгалт юу вэ? 2 дугаар Коринтын 11-р бүлгийн түрүүн уншсан ишлэлүүдийг би уншиж өгнө. Тийм үү? Та элчин байж та ийм зүйлс дундуур туулсан уу? Таны ажил үүргийн хуваарьт дээр энэ зүйлс байна уу гэж асууна. Хэрвээ энэ зүйлийг та шалгуурыг хангасан бол окей би таныг элч гэж хүлээн зөвшөөрөө гэж. Амен үү? Паул өөрийгөө хэлсэн тийм үү? Би тэр хүмүүсээс өөрийгөө элч гэж зарлаад байгаа мундаг хүмүүсээс би зовлонгоор илүү, би үйлчлэлээр илүү, би төсвөр төвчээрээр илүү гэж хэлсэн байна. Тэгэхээр энэ шалгууруу тийм үү? Би зүдэл зүтгэлээрээ илүү, би хоригдснороо илүү. Тэгэхээр тэр өөрийгөө элч гэж нэрлээд байгаа. Том тийм үү? Мөнгөтэй хүмүүстээр очиж сургаал заадаг тийм үү? Том зочид бодлуудаар сургаал заадаг. Гоё 5 тухтай орчинд гоё үйлчлэл хийдэг. Тэр хүмүүс өөрсдөө элч гэдэг хүмүүст энэ шалгуурыг хангасан уу гэдгийг би асууна гэсэн. Амен үү? Тэгэхээр хэрвээ элчийн нэрийг зүүмээр байвал элчийн энэ үүргийг биелүүлсэн байх ёстой гэсэн. Амен үү? Тийм учраас бид энэ үгийг сайн ойлгох ёстой гэсэн. Паул өөрийгөө элч гэж хэлж байгаа. Тэгэхээр ерөнхий утгаараа бид илгээгдсэн бид илгээлтийн эзэд сайн мэдээд дэлгэрүүлэх илгээгдэж байгаа гэсэн санаагаар хэлэгдэх үед бол энэ бол бидэнтэй хамаатай гэж ойлгох ёстой болж байна. Тийм үү? Бид бол Есүс Христийн элчнэр жижигхэн ээнүүд гэж тийм. Харин яг тийм үү одоо тодорхойлж байгаа яг элч гэдэг позишн юм уу офисын тухай ярьж байгаа бол бид энэ татгалзах ёстой гэсэн. Энэ бол би биш ээ. Бидний тухай биш ээ гэж. Энэ бол яг Бурханд Христтэй анх хамт байсан хүмүүсийн тухай ярьж байгаа гэсэн. Мөн тэр юу гэж хэлсэн бэ гэвэл Есүс Христийн тушаалаар би элч болсон гэж нэгдүгээр ишлэлээр хэлсэн байна, тийм үү? Юу гэж хэлж байна? Есүс Христийн тушаалаар гэж хэлсэн. Би өөрөө элч байхаар сонгосон гэж хэлээг байгаач. Тийм байгаач. Нөгөө өөртөө элч гэдэг нэрийг зүйдэх хүмүүс бол өөртөө өгсөн байгаа ш нэрэ. Тийм үү? Би Есүс Христийг элч байна гэж. Паул тэгээгүй би Есүс Христийн тушаалаар элч болсон гэж хэлсэн. Би элч байхыг хүсээд гэж Паул хэлээг байгаа, тийм үү? Харин би тушаалаар гэж хэлсэн. Миний төлөвлөгөө ёсоор би нэлээд хэдэн илгээлтийн ажлыг гүйцэтгээд, тийм үү? Дараагийн план, дараагийн төлөвлөгөөнд элч болох байлаа гэж Паул хэлээг. Паул юу гэж Есүс Христийн тушаалаар гэж хэлсэн. Есүс Христийн тушаалаар элч болсон Паул залуу удирдагч Тимотед захиасыг өгч байна гэсэн. Тэгэд тэр юу гэж хэлсэн бэ? Энд нэг зүйлийг хэлсэн. Есүс Христ бол найдвар юм а гэж хэлсэн байна. Манай чуулганы нэр юу вэ?
Найдвар. Бид их гоё нэртэй чуулган шүү дээ мөн үү? Найдвар. Та найдвар гэдэг нэрийг Библиэс хэд хэдэн газраас харах боломжтой. Тэгвэл бидний өнөөдрийн харж байгаа цөөхөн тохиолдлуудын нэг нь энд гарч байгаа. Есүс Христ бол найдвар юм а гэж хэлсэн. Амен. Библиэд ихэвчлэн тийм үү? Жишээлбэл бид нар яг Есүс Христ найдвар гэдэг нь яг өмнөх хэсэг дээр бидний аврагч бурхан гэж хэлэгдэж байгаа. Энэ хэллэг бидний аврагч бурхан гэж байгаа хэллэг Библиэд их цөөхөн гардаг хэллэг. Ялангуяа Паулийн бичсэн загтлуудаас өөр Библийн загтлуудад бол баг ингэж гардаггүй. Харин юу гэж хэлэгддэг вэ гэвэл ихэвчлэн тийм үү? Бидний аврагч Есүс Христ гэж тэмдэглэгдсэн байдаг тийм үү? Бидний аврагч Есүс Христ. Гэтэл энэ ч Паул бидний бурхан аврагч гэж хэлсэн. Тэгэхээр энэ бол Паулийн бичлэгийн нэг онцлог байна. Паулийн 1-р Тимотед бичсэн загтлаас гадна өөр хэдэн загтал дотор Паул бас яг энэ нэр томьёог хэрэгэлсэн байна. Тэгэхээр энэ бол бас бид нар жижигхэн гэлтгүй анхаарлаа хандуулах хэрэгтэй чухал зүйлийг зааж байгаа. Өөрөөр хэлбэл Есүс Христийг тодорхойлж байгаа, Есүс Христийн тухай зааж байгаа Паул яг тэр итгэл үнэмшил нь яг Бурхныг тодорхойлж байгаа, Бурхны талаар зааж байгаа зүйлтэй тэр яг адилхан байгаа гэсэн санааг илтгэхийн тулд Паул бидний Бурхан аврагч гэсэн нэр томьёог хэрэглэж байгаа мөн Есүс Христ найдвар гэж хэлсэн. Есүсийн тухай хэлж байгаатай адил санааг Бурхны тухай хэлэхдээ хэлж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл эцэг Бурхан хүү Есүс л аварч чадна гэсэн итгэл. Эцэг Бурхан хүү Есүст аврал байгаа гэсэн санааг Паул тодтогч өгч байна гэсэн. Тэгээд энэ бол ганцхан тийм цорын ганц найдварын тухай ярьж байна гэсэн үг. Есүс Христээр боломжтой болох найдварын тухай ярьж байна гэсэн. Өөрөөр хэлбэл үүнээс гадна авралыг танилцуулж байгаа бол найдвар байхгүй шүү гэж хэлж байгаа гэсэн. Найдвар нь Есүс Христ юм аа л гэж хэлж байгаа гэсэн. Мөн үү? Цорын ганц бидэнд байгаа найдвар бол Есүс Христ юм аа л гэж. Үүнээс өөр авралыг танилцуулж байгаа итгэл үнэмшил шашин тэнд найдвар байхгүй шүү. Тэр сургаал бол гаж сургаал шүү. Тэр сургаал буруу сургаал шүү. Тэр таныг үнэн рүү дагуулахгүй сургаал шүү гэж Паул хэлж байна гэсэн. Амен үү? Бидний Бурхан аврагч. Тэгээд найдвар бол Есүс Христ гэж тэр хэлсэн. Есүс Христ биднийг нүглээс мань аварсан. Есүс Христ биднийг нүглийн шитгэлээс биднийг аварсан. Есүс Христ бидний нүглийн хүчнээс өнөөдөр аварч байгаа. Есүс Христ биднийг хожим нүглийн оршихугаас бүр мөсөн аврах болно. Үүнийг Христ гэж хүмүүс бидний амьдрал, бидний теологи, бидний итгэл үнэмшил юу шилдэг гэвэл энэ бол бидний зөвтгөл, бидний ариусл, бидний алдаршуулал гэж хэлдэг. Мөн үү? Би та нартай зөвтгөлийн талаар, энэ он сургаалын талаар та нартай чуулганд хуваалцах үедээ би тайлбарлаж байсан тийм үү? Аврал 3 цаг дотор явагддаг гэж. Тийм үү? Өнгөрсөнд одоо ирээдүй 3 цаг дээр бид авралыг тодорхойлдог. Бид аль нэг цагийг бариад би аврагдчихлаа гэж чадахгүй гэж хэлж байгаа тийм үү? Аврал бол 3 цагтай. Авралын өнгөрсөн цаг юу вэ? Загалмай дээр нас орсон Есүс Христээр дамжуулан бид нүглийн шийтгэлээс бид чөлөөтэй болж байгаа. Энэ бол авралын өнгөрсөн цаг. Харин авралын одоо цаг юу вэ? Загалмай дээр нас ороод үхлийг ялж дийлсэн амилсан Есүс Христ тийм одоо Тэнгэрт байгаа Есүс Христийн үйлсээр дамжуулаад бид одоо нүглийн хүч чадлаас одоо чөлөөлөгдөж байгаа. Бид өнөөдөр энэ дэлхий дээр амьдарч байгаа бол бид нүгэлтэй зуралцсан хэвээрэл байна гэсэн үг тийм үү? Нүгэл хүчтэй хэвээрэл байна гэсэн үг. Харин түүний хүч чадлаас одоо бид аврагдаж, золигдож, чөлөөлөгдөж байгаа маань авралын одоо цаг баг. Үүнийг ариусл гэж хэлдэг. Тиймээс Христ итгэснийхээ дараа би одоо боллоо, би аврагдсан гэж хэлж чадахгүй. Яагаад гэвэл та ариусгалын процесс дотор явах хэрэгтэй. Авралын одоо цагийг та гүйцээх ёстой гэсэн үг. Мөн үү? Тэгвэл авралын ирээдүйн цаг юу вэ? Бид дахин ирэх хожим бидэнд хоёр дахь удаага ирэх, биднийг авахар ирэх Есүс Христээр дамжуулан бид нүглийн оршихуйгаас бүр мөсөн чөлөөлөгдөнө гэсэн. Бид нүгэл байхгүй газар, нулимс байхгүй газар, өвчин байхгүй газар бид Бурхантай хамт Тэнгэрийн улсад очино гэсэн. Амен уу. Нүглийн оршихуйгаас бүр мөсөн чөлөөлнө гэсэн. Энэ бол авралын ирээдүйн цаг. Үүнийг Христтгэл дотор юу зөвтгөл, ариусгал юу лээ 3 дахь нь алдаршуулал гэж хэлж байгаа. Ром ном, Галаат номын теологи Паулийн загтлын голц сүмн энэ. Паул энэ зүйлийг ярьсан. Ах トゥ нараа
Тийм учраас бид өөрсдийнхөө аврал дээр бид баттай байх хэрэгтэй. Амен. Бидний итгэл үнэмшил өөрийнхөө аврал дээр, авралын талаар итгэл үнэмшил дээр бид баттай зогсох хэрэгтэй гэсэн. Амен. Паул Тимотед үүнийг сануулсан байна. Тийм учраас бидэнд найдвар байгаа юм ах トゥ нараа. Бидний нүглийн асуудлыг шийдэж өгсөн эзэн байгаа учраас, бидэнд аврагч байгаа учраас бидэнд найдвар байгаа юм. Амен уу. Бидэнд байгаа цорын ганц найдвар бол Есүс Христ гэж Паул энэ чинь дахин тэмдэглэн хэлж байна. Нүглийн уучлалыг хүлээж авах цорын ганц найдвар бидэнд байгаа. Нүглийнхээ уучлалыг тийм үү хүлээж авч Бурхнаар хүлээн зөвшөөр цорын ганц найдвар нь Есүс Христ гэж энд хэлж байна. Та бид энэ хорвоог орхисны дараа Тэнгэрийн улсад очих тэр найдвар байгаа гэж энд хэлж байгаа. Тэр бол Есүс Христ юм. Амен уу. Тэгээ цааш нь 2 дугаар ишлэл сүүлчийн хэсэгт юу гэж хэлсэн бэ? Христ Есүс илч болсон Паул би итгэл доторх миний жинхэнэ хүүхэд Тимотед гэдэг одоо Тимот руу хандж байгаа юм. Итгэл доторх миний жинхэнэ хүү гэж хэлсэн. Тимотыг бид нар бодглохлоор энд нэг бага насны нэг жоохон залуу шиг танад дүрслэгддэг те. Ихэвчлэн бид нар Тимотыг уншихаар тэгээд нэг юм өндөр настай нэг те одоо үйлчлэгч нэг жоохон залууд ингэж залгамжилж байгаа юм шиг. Гэтэл хэрвээ бид нар яг сайн судалж үзэх юм бол Тимотийн нас бол тийм залуу биш үү? Өнөөдрийн бидний тодорхойлж байгаа насаар бол те залуу хүн гэдэгт орохооргүй те. Тимотед аль хэдийн 30 гарчихсан хэвээсэн 40 орчим насны хүний тухай ярьж байгаа гэсэн. Паул үйлчлээ шилжүүлж байгаа. Паул залгамжил дараагийнхаа үйлчлэлд бэлдэж байгаа тэр хүн бол 40 орчим насны хижээл тийм үү бидний одоо монголчуудын насыг тодорхойлж байгаа одоо тэр цаг хугацаагаар харах юм бол хижээл нас тийм эдэр нас ч гэдэг юм. Тимотийн ээж нь еврей харин түүний эцэг нь грек хүн байсан. Ээж нь еврей, эцэг нь грек. Тэгээд Тимотийн эмэг эх нь аль эрт эзэнд итгэсэн маш итгэлийн хүчтэй хүн байсан. Тэгээд лой гэж тийм. Тэгээд Тимотийн төлөө түүний эцэг эх түүний эмэг эх нь маш их залбирдаг байсан тухай Паул 2 дугаар Тимотед бичсэн байна. Итгэлийн хүү гэж хэлсэн баг тийм үү. Чи бол миний итгэл дотор төрүүлсэн хүмүүн юм аа гэж маш дотн байдлаар Тимотед хэлж байгаа. Тэгээд Тимотед хандаад юу гэж хэлж байгааг бол чуулган анхааралтай сонсоорой. Энэ Тимотед хандсан энэ ерөөл ивэлүүд нь биднэрт бас хамаатай. Бидний амьдралд бас хамаатай. Яг тэгвэл бид Эфесийн чуулганд Тимотед дамжуулаад энэ чуулганд хандаа хэлгэж байгаа үг гэдгийг бид нар анзаарч байгаа тийм үү. Тэгэхээр та бидэнд бас хамаатай хэлгэж байгаа зүйл бид Бурханаас ямар ивэлийг авсан юм. Бид Бурханаас ямар өрөөлийг авсан гэдгээ яг энэ ганцхан ишлэл дотроос би таныг олж хараасаа гэж хүсэж байна. Юу гэж хэлсэн бэ? Миний итгэл доторх хүү Тимотед Бурханаас ямар нэгүсэл өгөгдсөн гэж хэлсэн бэ? Эцэг Бурхан ба бидний эзэн Есүс Христээс нэгтгэх нь нэгүсэл өгөгдсөн гэж хэлсэн. Хоёр дахь нь өршөөл өгөгдсөн гэж хэлсэн. Гурав дахь нь амар тайван өгөгдсөн гэж хэлсэн. Амен уу. Итгэлийн хүүд ямар бэлгүүд өгөгдсөн харж байна. Бурханы нэгүсэл өгөгдсөн. Бурханы өршөөл өгөгдсөн. Бурханы амар амгалан өгөгдсөн гэж хэлсэн. Та бид нэгүслийг Бурханаас хүлээж авсан хүмүүс. Та бид өршөөлийг Бурханаас хүлээж авсан хүмүүс. Энэ нь үнэндээ бидэнд зохистой, бидэнд авах ёстой, хүртэх ёстой байсан тэр өршөөл биш. Бид хүртэх ёсгүй байсан тэр өршөөлийг бид хүлээж авсан хүмүүс. Бид амар амгалан, бүрэн дүүрэн амар амгалан тийм үү? Еврей итгэл үнэмшил дотор энэ амар амгалан бүрэн дүүрэн амар амгалан гэж хэлдэг. Үүнийг шалом, пис гэж хэлдэг тийм үү? Шалом. Энэ амар амгалан бол зүгээр ямар нэгэн нөхцөл байдал сайхан байх юм уу? Дайн дажингүй байх тухай амар амгалан биш. Бурхантай нэгдмэл байх, Бурхантай эвлэрч байгаа амар амгалангийн тухай. Та бид энэ амар амгалан авсан хүмүүс. Амен уу. Халелуя. Энэ нь эцэг Бурханаас ирсэн. Энэ нь эзэн Есүсээс ирдэг. Тийм учраас Пауланд бидэнд эцэг Бурхан, эзэн Есүс Христээс ийм бэлгүүд ерөөлөд өгөгдсөн гэдгийг хэлсэн. Нэгүсэл танд ирсэн. Өршөөл таны амьдралд ирсэн. Амар амгалан таны амьдралд ирсэн. Та ямар ерөөлтэй хүн бэ? Амен уу. Амен. Бүгд хамтдаа өнөөдөр номлоод өгнө. Бид өнөөдөр
1-р Тимот номын 1-ээс 2-р ишлэлдэр нэг гол санаан дээр бид нар хамтдаа суралцж байгаа. Юу вэ? Удирдагч хүнд байх итгэл үнэмшлийн талаар бид нар ярилцж байгаа тийм үү? Тэгээд тэр дотроо нэг итгэл үнэмшил буюу өөрийнхөө авралд баттай байх тухай итгэл үнэмшлийн тухай ярьж байгаа гэсэн. Амен уу? Илч Паулын амьдралаас бид нар харж байгаа гэсэн. Бүгд хамтдаа дүгнээ. Бидэнд үүрэг даалгавар байгааг энэ хоёрхан ишлэл бидэнд сануулж байгаа. Өөрөөр илч Паул би бол илч байна. Би Бурханаас илгээгдсэн. Надад үүрэг даалгавар байна. Би Бурханы ажлыг дуусгахаар илгээгдэж байгаа. Тэр үүрэг даалгавар байна гэдгийг Паул хэлээд байна гэсэн үг тийм үү? Тийм учраас энэ бас бидэнд чухал зүйлийг сануулж байгаа. Танд надад үүрэг даалгавар байгаа гэдгийг илч гэдэг тэр үг, тэр жижиг гэдэг үг бидэнд сануулж байгаа гэсэн үг. Амен уу? Та нар бол Бурханы илч нар. Хүмүүсийн амьдралыг хувьсган өөрчлөхөөр дуудагдсан хүмүүс. Та өөрийнхөө үеийнхнийг хувьсган өөрчлөхөөр дуудагдсан хүмүүс. Энд байгаа залуучуудаа гараа даллах уу? Өсвөрийнхөө залуучуудаа та нар өөрсдийнхөө үеийг хувьсган өөрчлөхөөр та нар элч болсон хүмүүс. Амен уу? Гэхдээ ямар том ээг битгий бодоорой. Жижиг ээнүүд шүү. Амен. Энд байгаа ахмад настангууд байна уу? Ахмадуудаа яг эд ажиллаж байгаа 30 40 тэ 20 эдтэй эдэрчүүдээ залуучуудаа та нар өөрийнхөө үеийг та эзэн рүү хувьсган өөрчлөхөөр дуудагдсан хүмүүс. Та нар бас тэр том ээ биш шүү. Жижиг ээнүүд шүү. Амен. Энд байгаа удирдагч нараа, дагалдагч нараа бид бүгдээрээ дуудлагатай үүрэг даалгавартай хүмүүс. Амен. Та бид илгээгдсэн хүмүүс. Бидэнд аврагч байгаа. Бидэнд эзэн байгаа. Бидэнд найдвар байгаа. Бидэнд итгэлийн гэр бүл болох чуулган байгаа юу? Бидэнд чуулган байгаа. Бидэнд итгэж үнэмших зүйл бидэнд байгаа. Бидэнд итгэл үнэмшил байгаа. Бидэнд үнэн байгаа. Бидэнд нэгүсэл байгаа. Бидэнд өршөөл байгаа. Бидэнд амар тайван байгаа. Бидэнд эцэг байгаа. Биднээс хизээч авагдахгүй. Бидэнд аврал байгаа. Амен. Та өөрийн авралдаа бат итгэлтэй байна уу? Та өөрийнхөө авралд бат итгэлтэй байна уу? Та өөрийнхөө авралд эргэлздэг үү? Өнөөдөр Илч Паулын хэлсэн эдгээр үгс таныг ятгаж зоригжуулж та бат итгэлтэй байгаар өөрийнхөө авралд бат итгэлтэй байгаар бүгдээр хам суудлаасаа босоод эзний өмнөрөө залбирцгаая.